2024 оны орон нутгийн сонгуулийн зорчилгоо энэ өдрөөр дуусч байна. Энэ удаагийн орон нутгийн сонгууль асар их хар баримт материал нэртэй гүтгэлгээр олон нийтэд хүргэсэн мөн Монгол Ардын намаас нэр дэвшигч нарыг гутаанд оруулж ирсэн үйл явц асар их явагдсныг та бүхэн бас мэдж мэдэрсэн баха. Хаанаас ирсэн мэддэхгүй нөхдүүд бид эрдэмтийн төлөө явж байна. Монгол Ардын намын дарамт шахалтаас айхгүй гэж гүтгэлэг дормжлолын мэдээллүүдээ асар ихээр захимаар явууллаа. Сонгууль болдгоор болоод л өнгөрнө. Бид эрдэмтдээ үлдэн. Харин энэ нөхөд сураггүй алгуулно. Аргагүй штэ буруу нь юу аах вэ? Захиалагчаас авсан хэдэн 10 сая төгрөгөө аваад тэднийхээ хар буруу материалуудыг нийтэд түгээх үүрэг хүлээсэн юм чинь тэр үүргээ биелүүлэл алга болчихно. Энэ асуудалд энэ нөхдүүдтэй өрсөлдөгч намынхан бас зарим нэг нөхдүүд холбогдож хамтарч ажиллаж энэ гутаан дормжлох үйл явцыг хийсэнд юуны өмнө харамсаж байгаагаа илэрхийлье. Улс төрийн нам хөгжлийн бодлого хийх ажлаа сурталчилж өрсөлдөх нь сонгуулийн хамгийн зөв зарчим гэж үздэг. Бид бүхэн харин хэлэх үггүй дээ, няцаах баримтгүй дээ өнөөдрийг хүртэл дуугаа суугаагүй. Монгол Ардын нам өнөөдрийг хүртэл ёс зүйтэйгээр хийх ажил, ирээдүйд бүтээх бүтээн байгуулалтын ажлыг сурталчилж энэ сонгуулийн ажиллагаанд өрсөлдөж оролцож байна. Ховжив хөөцөлтгөн улс төрийн намуудын ажил бишээ. Бас ховживэрч улс орон хөгжиж байсан түүх байхгүй юм аа. Энэ удаагийн сонгуульд Ардчилсан нам манай намын дотоод ажилд оролцож нэр дэвшигчтэй тодруулахдаа хууль зөрчсөн мэт гүтгэлгийг тарааж тэр байтугай сонгуулийн хороонд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийг бүртгэсэн бүртгэлийг төдгөлзүүлж өгөх талаар шүүхэд хандсан боловч шүүх энэ асуудлыг хэрэгсэхгүй болголоо. Энэ мишлэнгийн асар их гүтгэлгүй дунд энэ удаагийн сонгууль болж өнгөрч байна. Тийм учраас би энэ удаагийн хар бараа материал гүтгэлэгт тодорхой хэмжээний хариултуудыг өгөхөн зүйтэй гэж үзсэн. За хог боловсруулах үйлдвэрийн тухай асуудлаар бас нэлээд их гүтгэлгийн шинж чанартай зүйлийг гаргалаа. Энэ хог боловсруулах үйлдвэр энэ төслийг манай шинжилгээний технологийн паркын залуучууд бичсэн. Үүнийг би сангийн сайдад хүргэж хөрөнгө оруулалтыг хамруулж өгөхийг хүссэн юм. Харин одоо сангийн сайд маань ПОС Монголын засгийн газар хоорондын гэрээт зээлд оруулж хамруулахаар шийдвэрлэгдсэн. Ингэснээр бид нэр 9 сая еврогийн хөрөнгө оруулалтыг авах боломжтой болсон юм аа. Энэ төслийг хэрэгжүүлэхэд тухайлбал ПОС улсын засгийн газрын төвшөнд хэрэгжүүлж байгаа төсөл нь ПОС улсын засгийн газар ямар компани оруулахаа мэддэг. Тэр тусмаа энэ гадны хөрөнгө оруулалт бол өөрсдийн одоо улс орны компаниудыг хөрөнгө оруулагч гүйцэтгэгчээр шалгаруулж ажилуулдаг ийм л ёстой юм билээ. Тэр утгаараа одоо Porsche компани Milores гэж компани шалгарч энэ одоо хөрөнгө оруулалтыг хийж ажиллаулж байгаа. Тэр компани нь бусад одоо хамтран ажиллах компаниудаа сонгодог ийм л зарчмаар ажилддаг юм байна лээ. Энд бол манай Орхон аймгийн үүрэг үгээр л дуусгуур болж байгаа гэж ойлгож байна. Харин энэ одоо бүтээсэн нь биш иргэдэд маш буруу мэдээлүүдийг өгж байгаа туйлын харамсалтай байна. 9 сая еврогоор ганцхан сэндвичэн байшин барьж байгаа мэт зүйлийг иргэдэд гүтгэж үргэсэн байна. Энэ 9 сая еврогоор ямар ямар зүйлүүдийг хийж байгаа вэ гэхээр хог тээвэрт явдаг. Дээрээс нь хотыг цэвэрлэх зорилт бүхий тусгай зорилтын 13 нэгж техникийг манай Эрдэнтед авч бас ашиглаж байна. Түүнээс гадна сэндвичэн байшин бас дотортол нь хог боловсруулах тоног төхөөрөмжүүдийг байршуулж өгж байгаа. Мөн одоо хогийн цэгрүү цаглаан эрчим хүчний шугамыг татж байгаа. Дээрээс нь 3 замын уул замраас хогийн цэг хүртэл автоцсан барьж байгуулах ажил. Мөн эндээ шатагдж байгаа хогуудыг пүүлж жигнэх жинг бас энэ төслийн хүрээнд шийдэж өгөх ёстой юм. Ийм олон ажлуудын нэгдэл болж ийж энэ өөрөө хог боловсруулах үйлдвэрийн энэ 9 сая еврогоор хэрэгжүүлэх төсөл иж бүрэн болно гэж одоо гэрээний үүргийг хүлээгч компани хийж гүйцэтгэж байгаа гэдгийг та бүхэнд бас хэлье. Шахмал төвшний үйлдвэр. Бид бүхэн утаатай болцсон маш хэцүү байгаа. Тийм учраас шахмал төвшийг нэвтрүүлэх утаагүй болох боломжийг нэлээд хэрэглэсэн. Манай Эрдэнтийн залуучууд хөөхөн Эрдэнт гэж төслийг бичиж түүнийг одоо ажил хэрэг болгосноор Монгол улсад тэр төслийн уралдаанд шалгарсныг таахан сахмаар хэвлэл мэдээллийн байгууллагаас мэдээлэл авч байсан баг. Тэр залуучуудтай би холбогдож энэ инновац шингэсэн энэ санааг нь Эрдэнтдээ хэрэгжүүлэх гэж зорьсон юм а. Түүгээр шахмал төвш хийж
Эрдэнтийн хэрэгцээнд Эрдэнтийн энэ мод төрж байгаа, нүүр төрж байгаа үйл явцыг халах зорилгыг агуулж үйлдвэрлэлд нэвтрүүлэх гэж оролдсон зүйл байгаа юм. Энэ сайхан залуучуудын ургамал битээ бас хугалаасаа гэж хурж байгаа. Энэ залуучууд зөвхөн хаягдл цаас кордоноор дээрэс нь жижигхэн үрц сороод энэ шахмат үршийг үйлдвэрлэдэг тийм технологиг бий болгочихсон явж байгаа. Энэ технологиор бид хүн ирээдүйд Эрдэнэттэй бас шахмат үршийг үйлдвэрлэж энэ утаанаас салах, цаашлаад нүүрс, модыг төлдгөө байх зүйл рүү ааж амжимдаа орохыг эрмэлзэж байгаа. Үүнд зориулсан арга хэмжээ юм аа. Энэ залуучуудын санаа сэтгэлийг тэр гоё урмыг бид хүн тэтгэж явах юм бол илүү их үр дүнгуудыг бид авчрна гэж бодож байгаа гэдэг хэлээ. За, Орхон аймгийн төсөв 2 их найтгэрэг байдаг гэж цуурлаа. Би одоо Орхон аймгийн засаг даргаар 4 жил ажиллахтай ийм их хэмжээний төсөв зарцуулснаа санахгүй байгаа. Өнөөдөр манай Орхон аймгийн жилийн хөрөнгө оруулалтын зардал гэх юм бол 20 гаруй тэрбум л байдаг. 4 жилийн хугацаанд гэж яриуд 100 тэрбумын хөрөнгө оруулалтыг орон нутгатаа хийж хэрэгжүүлдэг байх. Тэр 2 их найт гэдэг тоо бол Эрдэнэт төлбөр улсын төсөвт өгдөг мөнгөний тоо юм аа. Тэгэхээр юмаа судалж бас ярьдаг байх хэрэгтэй гэж бодож байгаа. Энэ мэтлэнгийн хийсвэр зүйлийг зүгээр л хальт мут хүнийг харлуулах зорилготойгоор иргэдийн энэ ирэх үрж байгаа намын одоо ажлыг ийм муухай болхаатайгаар хийж хэрэгжүүлдэг, ийм их мөнгөний хөрөнгө оруулалт хийсэн мөртлөө Эрдэнэт тот ийм байна гэж иргэдэд буруу ойлголт төрүүлэх үүднээс одоо асуудалт гандж байгаа харамстай байгаа. Хоёр их найтгэрэг бол Эрдэнэт төлбөр улсын төсөвт өгдөг мөнгөний тоо хэмжээ юм аа. Мэдээж одоо харлуулах гэж байгаасаа судлах шаардлагагүй л дээ. Иргэдэд л худал мэдээлэл түгээх нь тэдний зорилго юм шүү дээ. Ийм учраас иргэд минь зөв ойлголтыг олж яваасаа гэж би хүсэж байна. Бид ярих юм байвал асар их л байна. Дээрэс нь хэлэх үггүй дээ. Няцаах баримтгүй дээ өнөөдөр хүртэл дуугаа суугаагүй. Харин ёс зүйтэй нөрсөлдөнд орохын тулд илүү хөгжлийн төлөө шийдэл гаргаж түүнийгээ сурталчилж иргэд танилцуулж ажиллахын тулд өнөөдөр хүртэл дуугаа суулаа. Гэхдээ би өнөөдөр энэхүү тайлбарыг хийж байна. Орхон аймгийн засаг даргаар ажиллаж эхлэх 16 онд бол газрын тухай хувьд өөрчлөлт ороод газрыг зөвхөн дуудлага худалдаагаар борлуулдаг болцсон. А тэрнээс өмнө үед бол газрыг төсөл сонгож дуудаар дуудлага худалдаагаар гэсэн юм хоёр зарчмаар олгодог байлаа. 12-аас 16-нд ардчлан нам ирэх үрж явах үедээ 1-ийн аа хорол, 2-ийн аа хорол, 7-р хороолын бүх газруудыг хэрэгснийг эрдэмтчүүд бас мэдэх байх. Мэдэх хэрэгтэй гэж бодож байгаа. Газрын 8-а, дээрэс нь энэ нэг эмх цэгцгөө баригдаж байгаа барилгажилт, энэ бүх зүйлийн их бол тухайн үед 2012-аас 16-нд ирэх үрж ирсэн ардчлан нам асар том том газруудыг бөөнд нь аваад хэсэг хэсэгчлэн хэдэн зуун саяар зарсан нөхцөлтэй шууд холбоотой гэдэг бас хэлчихье. Яриад бол бид хүнд ярих зүйл бас байгаа. Бид бүхэн ирээдүйд хөгжлийн төлөө оюун ухаанаа оруулдуулж өөрсдийн төлөвлөсөн, бодсон, зорьсон зүйлүүдэд хэрэгжүүлдэг байх нь л өнөөдөр бидэнд хөгжлийг бий болгоно гэдгийг хэлмээр байна. Эрдэнэ дотын иргэд та бүхэн энэ бүх зүйлийг сонсож, мэдж бас нёгийг бодож, хоёрыг тунгааж саналаа өгөөрэй гэж хүсье. Та бүхэндээ ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.